Та анзаарсан уу үгүй юу? Сүүлийн жилүүдэд хүйтний улирал богиносож, цэвдгүүд багасаж, хуурайшилт ихсэж, огцом халалтын хэм нэмэгдэж, хурд дундас гинэт их хэмжээгээр ороод байгааг. Өвөлдөө зуд, зундаа ган тохиож, байгалийн гамшигт үзэгдлүүд олширч байна. Үүнийг та анзаараагүй байж болно л доо. Учир нь хүний мэдрэмж төөрөгдөлд хүргэж болдог. Харин дата буюу өгөгдөл худлаа хэлэхгүй. Манай орны дундаж температур сүүлийн 80 гаруй жилд 2.5 хэмээр өссөн байна. Энэ бол дэлхийн дунджаас даруй 2 дахин их үзүүлэлт юм. Уур амьсгалын өөрчлөлт манай оронд илүү ихээр нөлөөлж байна. Өнгөрсөн 10 жилд манай эдийн засаг уур амьсгалын өөрчлөлтөөс болж 1.6 их найт төгрөгийн хохирол амсжээ. Уур амьсгалын өөрчлөлт бол гаригийн хэмжээний асуудал учраас манай улсыг тойрч гарахгүй. Энэ бол тоглоом биш. Уур амьсгалын өөрчлөлт бол бодит. Дэлхийн өнцөг булан бүрт байгаа хараалт бус эрдэмтдийн 97% нь хүний нөлөөтэй уур амьсгалын өөрчлөлтийг хүлээн зөвшөөрч байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага 21-р зуунд хүн амын эрүүл мэндэд аюул учруулж болзошгүй хамгийн том занал хийлэл бол уур амьсгалын өөрчлөлт юм а гэдгийг зарласан. Тиймээс бид энэ асуудлыг нухацтай авч хэлэлцэж ойлгохыг хичээхгүй бол бидний амсах хохирол жилээс жилд нэмэгдсээр байх болно. Ирээдүйдээ ямар дэлхий, ямар байгаль үлдээх вэ гэдэг асуултын хариултыг бид нухацтай бодох хэрэгтэй. Уур амьсгалын өөрчлөлтийг хялбар ойлгохыг гэвэл сугар гаригийг жишээ болгон харж болно. Сугар гариг бол манай дэлхийдээ хамгийн ойрхон бас маш төстэй гариг юм. Хэмжээний хувьд ч бараг л ижлэгэн. Тийм учраас дэлхийн ихэр дүү, охин дүү гэгддэг байсан. Тэнгэрт хамгийн тод гэрэлтэж, үзэсгэлэнтэй харагддаг учраас эртний домгуудад хайр ба гоо үзэсгэлэнгийн бурхантай зүйрлэгдэж байжээ. Гэхдээ түүний өтгөн шигүүн агаар мандлын цаат талыг буюу жинхэнэ дүр төрхийг нь харвал үнэндээ тийм ч үзэсгэлэнтэй биш гэдгийг ойлгох болно. 1982 онд сугар гариг дээр буусан зөвлөлтийн Венера сансрын хөлөг нэг цагч тисээгүй. Учир нь сугар гаригийн агаарын дараалт манай дэлхийгээс 90 дахин их. Гадаргын температур нь нэмэх 465 Цельсийн градус байжээ. Энэ нь шарах шүүгэнээс ч илүү халуун гэсэн үг. Ийм халуун тамшиг гариг дээр амьд амтан байтугай төмөр робот ч удаан ажиллаж чадахгүй. Тэгвэл сугар гаригт юу тохиолдов вэ? Эрдэмтэд үүнийг хүлэмжийн нөлөө гэж тайлбарладаг. Хүлэмж дотор ороод үзэхэд ягаад ч юм гаднах орчноос илүү халуун байдаг та. Гэтэл хүлэмжийг юу халааж байгаа билээ? Тэнд зуух, пишин, пар гэмээр зүйл байхгүй. Зөвхөн нарны гэрлэл байгаа. Гаднаас нэвтэрч орж ирсэн нарны гэрэл газарт ойгоод буцаад гарах ёстой. Гэхдээ хэрэв түүний замд ямарваа нэгэн зүйл саад болвол энерги түүнд шингээж тодорхой хэсэг нь буцаад ойдог. Үүнийг хүлэмжийн нөлөө гэх ба үр дүнд нь дотоод орчны температур нэмэгдэнэ. Харин энэ процессыг илүү томоор авч үзвэл гариг дэлхийн хувьд хүлэмжийн нөлөө үүсгэгч нь агаар мандал юм. Аз болоход манай дэлхийн агаар мандал харьцангуй тунгалаг. Тиймээс бидэн дээр тусах нарны гэрлийн дийлэн хэсэг нь сансар руу буцаад ойчдог. Гэтэл сугар гаригийг хардаа гаднаасаа юу ч үл харагдана. Ассар зузаан агаар мандалтай. Тийм учраас түүн рүү орсон нарны гэрэл бараг л буцаж гардаггүй. Агаар мандалтай ойж буцсаар доторх температурыг улам нэмэгдүүлсээр байдаг. Яг л битүү чанагч шиг. Сугар гариг бол сануулга, бодит жишээ. Хэрвээ бид их дэлхийгээ хайрлан хамгаалахгүй бол, анхаарал хандуулахгүй бол биднийг яг л ийм там мэт, битүү чанагч мэт ирээдүй уур амьсгал хүлээж байгаа. Хүлэмжийнхээ нөлөөг хяналтаас алдчих бол түүнийг зогсоох эсвэл буцаах аргагүй байдалд хүрэхгүй гэдгээс эрдэмтэд имэж байгаа.
Сугар гарагийн агаар мандлын 97% нь нүүрс төрөгчийн давхар эсэл гэдэг хийнээс бүрэлддэг. Энэ хий бол хэргийн эзэн хингэргийн тохиор юм. Энэ хийг бий болгодог нүүрс төрөгч гэдэг элемент нь амьд биетүүдийн салшгүй нэгэн хэсэг, суурь молекул нь. Хүмүүс бид дулаацахын тулд олон мянган жилийн турш үхсэн амьд биетүүдийг шатаасаар ирсэн. Гагцхүү аж үйлдвэр жилтээс хойш бидний энергийн хэрэглээ зөвхөн дулаацах биш, өөр илүү том зорилгуудад ашиглагдах болсон ба бидний шатаах зүйлсийн тоо хэмжээ асар хурдцтай нэмэгдсэн. Шатаах ашигт малтмал бүхэн бидний шатааж буй түлш бүхэн нүүрс төрөгчийн давхар эсэл ялгаруулдаг. Аж үйлдвэр жилтээс хойш буюу хэдхэн зууны дотор дэлхийн дундаж температурыг бид ямар огцом хурдтай өсгсөн бэ гэдгийг та бүхэн график дээрээс харж байна. Харин дэлхийн өнцөг булан бүрт байгаа хараат бус маш олон эрдэмтэд хүн төрөлхтөн бид энэ ирчээрээ үргэлжлүүлж болохгүй юм байна гэдгийг сануулсаар байгаа. Бид шинжлэх ухааныг сонсох хэрэгтэй. Дундаж температур бага зэрэгэл өсөхөд далайн усны түвшин нэмэгдэнэ. Туйлын мөс ба мөнх зэвдгүүд хурдцтай хайлна. Цэвэр усны нөөц хомсдно. Гидрологийн мөчлөг буюу усны эргэлт цикл алдагдана. Агаар мандлын даралтын зөрүү ихснэ. Үүнээс үүдэн салхи шуурганы чиг ба давтамж өөрчлөгдөнө. Байгалийн гамшигт үзэгдэл илүү их тохиож халуун газар улам халуун, хүйтэн газар улам хүйтэн болно. Түүмэр ойр орхон гардаг болж амьд биетүүдийн амьдрах орчин өөрчлөгдөж экосистемд сөрөг нөлөө үзүүлнэ. Магадгүй нөхөж баршгүй хохиролж, учирч болзошгүй. Зарим төрөл зүйлс мөхөлд хүрнэ. Ургац багасна. Үлсэглэн нэмэгдэнэ. Эрүүл мэндийн асуудлууд ихсэж, халдварт өвчин газар авна. Нийгмийн тэгш бус байдал илүү хэцүү болно. Дөрвөсөд нэмэгдэж, зэвсэгт мөргөлдөөнч үсэж болох юм. Энэ бол яг одоо бидэнд тулгарч буй асуудлууд. Энэ асуудлуудын шалтгаан бол ерөөсөө л зогсолтгүй өсөн нэмэгдэж буй шатах ашигт малтмалын хэрэглээ буюу хүний буруутай хэтэрсэн үйл ажиллагаа, бодлого судалгаагүй шийдвэрүүдээс хамааралтай. Ирээдүйд үүнээс бүр олон асуудал гарч ирнэ. Төсөөлөхөд ч бэрх шин төрлийн гамшиг бидэнд нүүрлэж болно. Жил ирэх тусам дундаж температур өссөөр байна. Энэ жил буюу 2024 оны дэлхийн дундаж температур дахин рекорд эвдэж, дахиад л хамгийн халуун жил боллоо. Тийм учраас дэлхий дахина уур амьсгалын өөрчлөлтийг маш нухацтайгаар хилэлцэж, хүмүүсийн буруутай үйл ажиллагаануудыг зогсоох хазаарлах арга хэмжээг авч эхлээд байгаа. 2016 онд дэлхийн 195 орн Парисын хилэлцээрд гарын үсэг зурж дундаж температурын өсөлтийг чадвал 1.5 за муугаар бодлоо гэхэд 2 хэмд барих зорилгодоор нэгдсэн. Бид нар бүгдээрээ нэг гариг дээр амьдарч байгаа учраас ирээдүйнхээ төлөө хамтдаа тэмцэх хэрэгтэй. Уур амьсгалын өөрчлөлтийн хамгийн том шалтгаан бол өмнө хэлсэнчлэн шатах ашигт малтмал. Бид нүүрс, газрын тос, байгалийн хий зэргийг шатааж түүгээрээ эрчим хүч гарган авдаг. Гэвч энэ байдлаараа үргэлжлүүлж болохгүй гэдгийг гариг маань сануулж дохио өгсөөр байна. Их дэлхийгээ сугар гараг шиг халуун там болохгүй тулд хүн төрөлхтөн хандлага өөрчлөх цаг нь нэгэнт болсон. Цаг нь бүр тулчихсан. Бидний шийдэл бол ерөөсөө л эхний ээлжинд эрчим хүчнийхээ их усүрийг солих. Сэргээгдэх эрчим хүч буюу нарны цахилгаан станц, салхин цахилгаан станц, усан цахилгаан станц, геотермал станц, атомын цахилгаан станцуудыг бид илүү ихээр барих хэрэгтэй. Учир нь шатах ашигт малтмал суурьтай энергийн их усүрийг сэргээгдэх эсвэл цөмийн эрчим хүчтэй харьцуулбал ялгаруулах нүүрс төрөгчийн давхар эсэл нь хэд дахин бага байдаг. Манай Монгол улсын хувьд олон жилийн турш дулааны цахилгаан станцаар эрчим хүчээ үйлдвэрлэж ирсэн. Өнөөдөр хүртэл нийт эрчим хүчний их усүрийн маань 90%-ийг дулааны цахилгаан станцууд эзэлсэн хэвээрээ байна. Жил ирэх тусам манай улсын эрчим хүчний хэрэглээ өсөн нэмэгдэж байгаа хэдий ч том аврын шинэ станц сүүлийн 40 жилд баригдаагүй. Тиймээс манай улсын тулгамдах асуудал нь эрчим хүчний үйлдвэрлэл болоод байгаа. Бид дотоодын хэрэгцээг хангаж дийлэхгүй болсон учраас гаднаас импортлохоос өөр аргагүй байдалд хүрсэн. Жил бүр 200 сая долларыг импортын эрчим хүчиндээ зарцуулдаг буюу гаднаас эрчим хүч худалдан авч байна. Жилд 200 сая доллар буюу ойролцоогоор 700 тэрбум төгрөг бол бага мөнгө биш.
Ийхүү ахуйн хэрэглээгээ шийдэж чадахгүй байгаагийн улмаас томоохон мега төслүүд бүтээн байгуулалтыг хийх боломж бололцоо маань хомигдож хөгжлийн хурд маань чөдөрлөгдөж байгаа. Энэ асуудал нь яг л танай гэрт цахилгаан байхгүй учраас, тогоо таслуулчихсан учраас та гар утсаа цэнэглэж чадахгүй төрсөн. Тэгээд та хажуу айлтаа мөнгө төлөн байж, гуйж утсаа цэнэглүүлдэг нөхцөл байдалтай мөртлөө та цахилгаанаа шийдье гэж бодохын оронд бүр илүү цахилгаан шаардагдах, жишээлбэл ийм суурин компьютер авахыг мөрөөдөхтэй ижил юм. Уг нь манай улсын эрчим хүчний хэрэглээг дэлхийн бусад улсуудтай харьцуулбал асар бага. Бид ганц 2хан нүүрсний цахилгаан станц нэмж барихад уур амьсгалын өөрчлөлтөд тийм ч сүртэй нөлөө үзүүлэх хэрэггүй мэт харагдана. Бусад том улсуудтай харьцуулбал. Гэхдээ бидний нүүрс зөрөгчийн ялгаруулалт аж үйлдвэржилт гэхээс илүү мал аж ахуйтай холбоотой гэдгийг бас дуурдах нь зүйтэй. Манай улсын хэмжээнд 65 сая тонны мал бий. Нүүрсийг шатаахад гардагтай ижил нүүрс төрөгчийн давхар эсвэл хүн малын амьсгал ба ялгацаас гардаг. Үүнээс гадна хяналтгүй мал аж ахуйгаас үүдэх бэлчээрийн дороотл нь цөлжилтийг хурдсгаж гадаргын бараа өнгийг бууруулж байна. Нарны гэрлийг шингээж авдаг биш, буцааж ойлгодог талбай хэсэг нь гадаргын температурыг нэмэгдүүлэх бас нэгэн шалтгаан болдог. Үүнээс гадна цөлжилтөөс болж ургамлын тоо хэмжээ хурдцтай багасч байгаа. Гэтэл ургамал бол нүүрс төрөгчөөр хооллож хүчил төрөгч ялгаруулдаг байгалийн үйлдвэр юм. Тэднийг ингэж гамгүй алдах нь эргээд бидэнд хүн дээр тусна. Харж байгаачлан энэ сэдв өөрөө маш олон асуудлыг орооцолдуулах яриухтай сэдв юм. Гагцхүү энэ орооцолтооны зангилааг тайлах нэг үзүүр нь түрүү хэлсэнчлэн хүмүүс бидний эрчим хүчний хэрэглээ мөн тэрхүү эрчим хүчээ ямар их үүсвэрээс гаргаж авах вэ гэдэг сонголт. Тэр сонголтууд дундаас цөмийн эрчим хүч ойрын ирээдүйд эрэлт хэрэгцээтэй харагдаж байна. Өнөөдөр дэлхийн нийт эрчим хүч үйлдвэрлэлийн 9%-ийг цөмийн эрчим хүч эзлэж байгаа. Салбарын мэргэжилтнүүд энэ хувийг 2050 он гэхэд 3 дахин өснө гэж таамаглаад байгаа. Учир нь улс орнууд 2060 он гэхэд шатах хашигт малтмал ашиглахаа бүр мөсөн болно гэсэн зорилго тавиад эхэлсэн. Гэвч эрчим хүчний хамгийн том их үүсвэрийг юугаар орлуулж болох вэ? 100% сэргийгдэх эрчим хүч рүү шилжинэ гэдэг амаргүй бас эрсдэлтэй асуудал. Тиймээс улс орнууд найдвартай бас хүч чадалтай гэдэг үүднээс цөмийн эрчим хүч рүү эрчимтэйгээр шилжиж байна. Нөгөө талаас орчин үед цөмийн реакторын технологи улам авсаархан бас аюулгүй болж хөгжөөд байгаа. Яг одоо цөмийн энергийн салбарт тэргүүлж буй улс орнуудыг та харж байна. Өнөөдөр дэлхийд даяар 440 реактор идэвхтэй ажиллаж байгаа ба яг одоо 60 реактор шинээр баригдаж байна. Харин 110 реакторыг шинээр барихаар төлөвлөж байгаажээ. Нэг ширхэг цөмийн реактор дунджаар 1000 мегаватт хүчин чадалтай байдаг. Энэ нь манай улсын эрчим хүчний хэрэглээний 3/2-ыг дангаараа хангах хүчин чадал юм. Хэрв 2 ширхэг байвал бид эрчим хүчээ бүр экспортлох хэмжээнд ч очиж болох юм. Бид заавал ямар нэгэн зүйл шатаалгүйгээр асар их хэмжээний энерги буюу эрчим хүч гарган авах боломжтой. Утаандаа угаартаж, уушиг бие махбодороо хордож, давхар агаар мандлыг ч бохирдуулахгүй байх сонголт уг нь байгаа. Гэхдээ мэдээж энэ шилжилт амаргүй. Үүнийг бодит болгохын тулд багагүй хэмжээний хөрөнгө мөнгө бас багагүй хэмжээний мэдлэг боловсон хүчин шаардлагатай. Цөмийн эрчим хүч хүнээс шалтгаалсан уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг хүчтэй, томоохон, дөрвтойхон шийдэл байж болно гэдгийг улс орнууд хэдийн анзаарчээ. Харин Монгол улсын хувьд хэдийгээр бидэнд атомын цахилгаан станц байхгүй ч гэсэн аль нэг атомын цахилгаан станцад ашиглагдах ураныг олборлох нь шууд бус байдлаарч болов уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг эерэг хөв нэмэр оруулах оролдлого юм. Гэхдээ амны бэлгээс аштын бэлэг гэж өнөөдөр бид ураныг олборлож мөн боловсруулж чадж байгаа юм чинь хэн мэдлээ. Маргааш нэг өдөр өөрсдийн цөмийн реактораа барьж босгож асааж ажилуулах өдөр удахгүй ирэх байхаа гэж найдаж байна.